Чингэлтэй дүүргийн 2 дугаар хорвоо минь өөрийн гэсэн цэцэрлэг байхгүй. Өөрийн гэсэн сургууль байхгүй. Гэхдээ сая бид нэр өнгөрсөн 4 жилийн хугацаанд эцэг эхийнхээ хүсэлт, шаардлагынхаа хүчинд өнөөдөр өөрийн гэсэн цэцэрлэгтэй болсон. Энэ цэцэрлэг маань хаана гэхээр 40 жилийн өмнө зөвлөлтийн ард түмний тусламжаар баригдсан Цэдэн Пал Пилатогийн бэлгэнд одоо ирсэн тэм цэцэрлэг гэдэг. Тэр бол 24 цагийн үйлчлэгээтэй 70-р цэцэрлэг гэж байсан. Тэгээ энэ 70-р цэцэрлэгээ бид нэр олон жил өөрсдийнхөө хүүхдийн цэцэрлэг болгоё гэж хүсэл тавьсаар байгаад эцэг эхийнхээ хүсэлтээр өдрийн цэцэрлэг болгоод тусгай зөвшөөрөл нь гараад одоо ингээд манай 2-р хорооны бүх хүүхдүүд маань хамрагдаад өнөөдөр үйл ажиллагаа эхэлсэн. Өнөөдөр би өнгөрсөн 4 жилийн хугацаанд би дүүрэгтэй төлөөлөгч хийсэн л да. Одоо бас сая сонгогдоод үргэлжлээ төлөөлөгч ажиллаж хийж байгаа. Энэ төлөөлөгчийн эрх мэдлийн хүрээнд 12 сарынхаа чуулган дээр энэ 70-р цэцэрлэгдийнхээ хажуудад 150 сая төгрөгөөр 2 хүүхдийн 2 бүлгийн 600 хүүхд багтах тийм нэмэлт өргөтгөл тавилсан. Энэ өргөтгөл маань сая 7 сард баригдаад одоо энэ 70-р цэцэрлэг маань 36 бүлэгтэй байсан бол одоо 8 бүлэгтэй ингээ 320 хүүхд маань хамрагдаад сургуулийн өмнөх боловсролд бүрэн хамрагдахаар болж байгаа. Ер нь бол амьдралын явцыг ингээ харж байгаа сургуулийн өмнөх боловсрол хамгийн чухал боловсрол гэдэг. Тэгээ энэ боловсрол бол манай 20-р оны хүүхдийн хувьд 20 жил алдагдсан. Маш хүнд байсан. Хүүхдүүд маань хамран тойрох цэцэрлэггүй учраас өөрийн гэсэн цэцэрлэггүй учраас хав ойрын бүх цэцэрлэгүүдэд одоо эцэг их хэмээн хүүхдүүдэ гоож оруулдаг байсан. Тэгээ өнгөрсөн 4 жил бас нийслэлийн боловсролын газар дээр бас удаа дараа хүсэлтээ тавьж хагаад 2-р хорооныхоо хүүхдүүдийг тухайн одоо энэ Чингэлтэй дүүргийнхэн 9-р цэцэрлэг 33, 5-р цэцэрлэгтэй тодорхой хэмжээгээр хамран тойрох юм хуваагдлалтанд оруулж иж бас хүүхдүүдэд хамруулж хийчихсэн. Тэгээ өнөөдөр миний хувьд маш баяртай байгаа юм бол өөрийн гэсэн цэцэрлэгтэй болсон хорооныхаа энд олон мянган ээж аваа өмнөөс багш баярлж байгаа. Энэ бол одоо миний өнгөрсөн 4 жилийн хугацаанд хөөцөлдөж хийсэн хамгийн том ажил байна. Тэгээд ер нь зорилгондоо төлөөлөгч болохдоо ч гэсэн хороогоо ямар ч гэсэн хамгийн 4 цэцэрлэгтэй болно гэж тавьжсэн зорилго маань ингээд 5-р жилдээ биелсэнд маш их баяртай байна. Өнөөдөр бол бас энэ 24-р сургууль маань бас манай 2-р хорооны хүүхдүүд хамрагддаг. Өөрөнгө гэсэн бас яг хороондоо бол өөрөнгө цэцэрлэггүй. Гэхдээ энэ 3-р хороонд барилддаг ч гэсэн хүүхдүүд маань 24-т ус хамрагддаг. Одоо ирэх төсөв дээрээ бид нар энэ 24-р цэцэрлэгийн хажууд баг сургуулийн өргөтгөлийн төсөв тавиулахар бас чуулганаар оруулна. Энэ асуудлаа бас нийгмийн бодлогын хорооныхаа зүгээр ч гэсэн боловсруулаад бас явьж байгаа. Тэгээ энэ энийг дайлимдуулаад Монголын бүх өрөстэй сургуулийн өмнөх боловсролдоо бүрэн дүүрэн хамрагдаж байгаараа гэж хүсэж байна. Монголын бүх өрсөдөө Эрдэм намын энэ агуул сайхан өргөнөөс ихийг сурч мэдээд эх орондоо мундаг сайхан хүмүүс болж хүмүүжиж эх орныхаа бүтээн байгуулалтанд гар бие оролцоосоо гэж хүсэж байна. Ер нь танаа одоо хороонд цэцэрлэгийн насны хичнээн хүүхэд байдгаас энэ хичээлийн жилдээ хичнээн хамрагдаж байна. Бүгдээ хамрагдаж чадчихжээ. Манайх ер нь сүүлийн 5 жилийн судалгаагаар бол цэцэрлэгийн насны 470 шахам хүүхэд байдаг гэж гардаг. А гэхдээ энэс нөгөө яалтчгүй үр хэмтэ харьяа цэцэрлэг байхгүй улмаас хаягаар нүүдгэж шилжүүлсээр хагаад 370-ад хүүхэд өнөөдөр цэцэрлэгийн өмнөх боловсролд хамрагдаж чадсан. А энэний яг 320 нь бол одоо ингээд өөрийн гэсэн 70-ад цэцэрлэгтээ бас хамрагдсан байна. А гэхдээ 70 бас би бас нийгмийн бодлогын хорооны гишүүнийхээ хувьд 70 энэ 3-р хорооноос 19-р цэцэрлэгээс хоцорсон хүүхдүүдэд бас хамруулж өгсөн. А дээр нь 5-р хороо маань бас өөрийн гэсэн бас цэцэрлэггүй. Энэ хорооноос бас хоцорсон хүүхдүүдэд бас хамруулад өгсөн байгаа. Тэгээ энэ хоёр хорооны хүүхдүүдийг тодорхой хэмжээсээ хамруулж байгаа цаад утга нь болохоор нийгмийн бодлогын хороо гэдэг бол бүхэл бүтэн дүүргийн цэцэрлэг сургууль болон өрхийн имлэг, эрүүл мэндийн нэгдэл, соёл урлаг бүгдийг ингэж одоо хариуцаж өөрийн хэмжээнд бодлого явуулж идэг гол хороондын нэг байдаг. Тэгэхээр энэ хорооныхаа гишүүнийхээ хувьд энэ хоёр хорооныхаа хүүхдүүдийг ч гэсэн саяны 70-р цэцэрлэгтээ тодорхой хэмжээгээр хамруулад өгсөн.